Улсын хурлын дарга эрх эмгэгшүүд ээ. Монгол Улсын засгийн газраас 2021 оны 9-р сарын 30-ны өдөр Улсын хурлын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын 2022 оны төсвийн тухай Ирээдүйн өв сангийн 2022 оны төсвийн тухай хуулийн төслийн хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслүүдийн хилцэх хэсэг асуудлыг Улсын хурлын чуулганы 2021 оны 10-р сарын 21-ний өдрийн нэгдсэн хуралдаанаар хилцэж анхны хилцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн болон бусад байнгын хороо төсвийн зарлагын хаалтын дэд хороонд эрхлэх асуудлынхаа хүрээнд хилцүүлэхээр шилжүүлсэн билээ. Төсвийн байнгын хороо 2021 оны 11-р сарын 3-ны өдрийн хуралдаанаараа дээрх хууль тогтоолын төслүүдийн анхны хилцүүлгийг Монгол Улсын хурлын шуулганы хуралдааны дэдийн тухай хуулийн 39-р зүйлд заасан журмын дагуу хуулийн төслүүдийг зүйл бүрээр нь хилцэн дараа санал дүгнэлтийг та бүхэн танилцуулж байна. Монгол Улсын засгийн газраас Монгол Улсын 2022 оны төсвийн тухай Ирээдүйн өв сангийн 2022 оны төсвийн тухай хуулийн төслийн хамт 25 хууль, 3 улсын хурлын тогтоолын төслийг улсын хурлд өргөн мэдүүлсэн бөгөөд хууль санаачлагч хилцүүлгийн шатанд онцгой албан татврын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслөө татан авсан болно. Монгол Улсын хилийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хуульчин байнгын хороо эрхлэх асуудлын хүрээнд хилцэж санал дүгнэлтэд зарчмын зөрүүтэй саналын томьёолын хамт төсвийн байнгын хороонд ирүүлсэн. Монгол Улсын хурлын даргаын 2021 оны 82-р захирамжаар Монгол Улсын 2022 оны төсвийн төслийг хилцүүлэхэд бэлтгэх үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулсан бөгөөд төсвийн байнгын хороо тус ажлын хэсгээс болон хуульчин байнгын хорооноос хууль тогтоолын төслүүдийн талаар гаргасан зарчмын зөрүүтэй саналын томьёолыг нэг бүрчлэн хилцэн санал хураалт явуулж олонхын дэмжлэг авсан саналыг нэгдсэн хуралдаанд танилцуулахаар та бүхэн тараасан байгаа. Улсын хурлын эрх эмгэгшүүд ээ. Монгол Улсын 2022 оны төсвийн тухай Ирээдүйн өв сангийн 2022 оны төсвийн тухай хуулийн төслийн хамт өргөн мэдүүлсэн хууль улсын хурлын тогтоолын төслүүдийн анхны хилцүүлгийг явуулсан талаарх төсвийн байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хилцэн шийдвэрлэж өхнийг өхийг та